ЕШ дууслаа. Одоо хамгийн хэцүү даваа болох сургуулаа сонгох мөч ирлээ. Зүгээр нэг нэртэй сургууль уу, эсвэл чамд үнэхээр тохирох ирээдүй юу? Энэ видеогоор бид Монголын шилдэг их сургуулиуд яг ямар сонирхолтой хүнд тохирдог, SLT-ийн гол нууц журам, мөн төлбөрөө 100% хөнгөлөх тэтгэлгүүдийг маш тодорхой тайлбарлах болно. Ингээд эхэлцгээе. Нэгт МУИС буюу Монгол Улсын их сургууль. Чи хэрвээ онолын гүнзгий мэдлэг олж авах, судалгаа шинжилгээ хийх, эсвэл хуульч, олон улсын харилцааны дипломат болохыг хүсч байвал чиний очих газар бол шууд МУИС юм. Монгол Улсын их сургуульд элсэн суралцахын тулд ЕШ-ийн суурь шалгалтууд чинь доод тал нь 600-аас дээш байж өрсөлдөх боломж нэгдэнэ. Ялангуяа хууль, олон улсын харилцааны ангиуд маш өндөр босготой байдаг. ЕШ-тэй өндөр оноо авч улсын хэмжээнд жагссан бол эхний жилийн төлбөрөө 50-аас 100% хөнгөлүүлнэ. Мөн ерөнхийлөгч болон ерөнхий сайдын нэрэмжит тэтгэлэгт орох хамгийн том үүд энд нээгддэг. Хоёрт ШУТИС. Чи хэрвээ технологи, мэдээллийн технологи, барилга эсвэл уул уурхай инженер болох, гар бие оролцсон практик зүйл дуртай бол ШУТИС чиний гэр байх болно. SLT-ийн журмын хувьд анги ангиараа өөр байдаг ч гэсэн математик болон физикийн ЕШ голлон гол хүч болдог. Инженерийн топ ангиудад өрсөлдөөн маш ширүүн байдаг шүү. ШУТИС бол Монголын хамгийн том компаниудын нэрэмжит тэтгэлэг хамгийн их олддог газар юм. MCS, Оюутолгой, АПУ зэрэг компаниуд шилдэг оюутнуудын сургалтын төлбөрийг дааж, шууд ажлын байраар хангадаг. Гуравт СЭЗИС. Өөрийн гэсэн бизнестэй болох, стартап үүсгэн байгуулах, санхүүгийн шинжээч эсвэл шилдэг банкир болох мөрөөдөлтэй юу? Монголын топ захирлуудтай холбоо тогтоож карьераа эрт эхлүүлэе гэвэл СЭЗИС-ийг сонгоорой. Математик, англи хэлний ЕШ хамгийн чухал. Үүнээс гадна СЭЗИС-ийн дотоод шалгалт болон ярилцлагыг давах шаардлагатай болно. Энд SLT-ийн өндөр оноотой орвол захирлын нэрэмжит тэтгэлэг авна. Мөн Бүгд Найрамдах Хятад Ард Улс, Солонгос руу хөнгөлөлтөй суралцах 2 дээр нэмэх 2 олон улсын хамтарсан хөтөлбөрүүд маш их байдаг. Дөрөвт MIU. Хэрвээ чи Монголдоо сурангаа гадаадд байгаа мэт орчинд сурч, англи хэлээ төгс болгохыг хүсч байвал ийшээ ороорой. Хичээл 100% англиар ордог. Гадаад найз нөхөдтэй болох хамгийн том боломж энд бий. ЕШ-ээс гадна англи хэлний дотоод шалгалт, ярилцлага хамгийн чухал үүрэгтэй. Англиар өөрийгөө итгэлтэй илэрхийлж чаддаг байх хэрэгтэй. MIU Merit Based Scholarship-ээр чи сурлагын амжилтаас хамаарч 30-аас 100% хүртэл сургалтын төлбөрийн тэтгэлэг авах боломжтой шүү. Ямар ч сургуулийг сонгосон хамгийн гол нь чиний дотоод хүсэл тэмүүлэл, хичээл зүтгэл хамгийн чухал гэдгийг хэзээ ч бүү мартаарай. Энэ чиний ирээдүй, чиний сонголт. Энэхүү видео чамд хэрэг болсон бол лайк дарж, сургуулаа сонгох гэж байгаа найзууд руугаа шууд илгээгээрэй. Чи аль сургуулийг сонгохоор шийдэв? Доор сэтгэгдэл хэсэгт хуваалцаарай. Дараагийн видеогоор уулзацгаая. Баяртай.